Ийм сайхан ахмадын ургуулсан бодлого үйлчлэг явуулдаг бууржаад өгдөг маш их баяртай байна. Өөрсдийнхөө хүссэнээр үл амьдарч болж байна. Зөвхөн 20 гаруй нөгөөний байдлаар 1.5 тэрбум төгрөгийн хөнгө оруулалт манай суманд хийгдэж байна. Ардчлалыг бид нар олуулаан дэмжиж байна. Ардчилдаа баярлалаа. Чөлөөтэй хэнээс явахаар одоо хэлэх гэсэн үгээ хэлдэг. Ярьдаг болсон. Хувийн гэсэн өмчтэй зүйн байгууллагууд энэ ардчлалын буян гар нэлээд хөгжиж дэвшиж байна. Амьдрал дэвшиж байна. Надтай адилхан олон залуучууд ардчлалыг дэмжиж байгаа. Бид олуулаа болох ёстой. Ардчил мандвай. Манай сум одоогор 0.4 кВт-ын цахилгааны шугам төлөвлөснөөр тог цахилгааны асуудлаас бүрэн ангиж ирсэн. Бид олуулаа болно. Ардчилдаа баярлж байна. Ардчлалын буянаар манай эдэн тэмээ бол 1000 хүрсээ. Би ардчлалтай үнэнч ардчлалтай баярлж чаддаг. Бүгдээр ардчлалыг одоо холбогдсон. Би өмнө гомын өмнө гомоо өөрсдөө хөгжүүлэхээ ардчилсан нам.